За сая юу гүнжигдэрч гişön үнэхээр зөв асуулт асууж байгаа. Тахрын албаны гүйцэтгэлтэй холбоотой прокурорын дүрд мөрдөндөө ямар ч хамаагүй. Прокурорын дүрд мөрдөнд чинь тахрын албаны хуулийг батлагдсанаас тэр хойно өргөн баригдсан хуулиар шийдэгдсэн. Засгийн газартаа бас ямар ч хамаагүй. Улсын хурлын гишүүдийн санаачилсан хууль байсан. Өнгөрсөн намар энэ чуулган дээр засгийн газрыг унахын өмнөхөн би 3 удаа харамсаж байна гэдгөө хэлсэн юм а. Арцсан намаас байгуулагдсан засгийн газрыг арцсан намын гишүүд нь олонх нь өөрсдөө тухайлбал зарим нэг дарга нар нь унаж яхад би энэ харамсаж байна гэдэг үгийг 3 удаа хэлсэн. Өнөөдөр би энэ харамсаж байна гэдэг үгийг 5 удаа хэлэх гэж байна. Нэгдүгээрт нь үнэхээр харамсаж байна. Шүүх прокурор аюулгүй байдлаа хангуулж шүүхийн байгууллага харуул хамгаалалтаа шийдвэрлэдэг байсан тэр байгууллагыг татан буулгаад шүүхэн шийдвэр гүйцэтгэх газар уу гэж байгаа юм аа. Шүүгч прокурор шоронгийн харгалзагчдаар өөрөө өөрсдөө харгалзуулах тийм хөлтэй болж байгаа хөрхийн мэдээлэл мдээгүй юм лээ. Ягаад гэвэл яг энэ асуудлаар нь засгийн газар санал аваагүй юм бэл. Өөрсдийг нь таслаар шийдвэрлэж байгаа ял авж байгаа хүмүүсийг харгалзаж хамгаалдаг хүмүүсээр буцаагаад шүүх прокурорын байгууллагын харуул хамгаалтыг хийлгэх гэж байгаа юм бэл. Үнэхээр харамсаж байгаа юм аа. Манай шүүх прокурорын байгууллагын нэр хүнд ийм болтлоо олсон гэдэгт итгэдэг хөлжин сайдтай байгаад харамсаж байгаа. Хоёрт нь дахиад харамсаж байгаа юм аа. Гэр чохирчгийг ялтан хоригдлттай харьцдаг тэр байгуулгын соёл, тэр байгуулгын болсон хүчнэр хамгаалуулах гэж байгаа юм аа бас. Бид өмнө нь хохирчтэй гэмт хэрэг хийсэйг мэддэггүй байгаа шалгаж байгаа цагдаагийн байгууллага гэмт хэрэгтэнтэйгээ адилхан харьцаад байна гэж хүнлэг биш байна гэж хүний эрхийг үл тоомсорлоод байна арга барил соёл нь болохгүй байна гэж энэ дахрын албыг байгуулсан юм а. Одоо харамсалтай нь ялтаа хоригдлттай харьцдаг байгууллага гэр чохирчгийг хамгаалах ажлыг зохион байгуулах нэ. Гуравт нь дахиад харамсалтай байгаа юм а. Хорих байгууллагын хашаан дотроос гараагүй байсан гүйцэтгэх ажлыг дахрын албыг нийлүүлсэнтэйгээр холбогдуулаад Монгол улсын хэмжээгээр шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллага хийх хэмжээний зохицуулт хууль бий болж байгаа юм а. Аль ч улс оронт хорих байгууллагын дотоод зөрчил тэмцэл гарах вэ? Хоригдлууд дотроо гэмтрэг хийх вэ? Зохион байгуулалтаар оролт зохион байгуулах вэ гэж дотроо хийдэг ажлыг нь дахрын албыг нийлүүлж өгснөөр бид Монгол улсын хэмжээнд гүйцэтгэх ажил хийдэг арилттай тэнцэх байгууллагатай ажлын хэмжээний байгууллагыг бий болгож өгч байгаа юм аа. Одоо энэний цаана ямар хардлт үүсэж байгаа нь вэ гэхээр хорих байгууллага дотор зөрчилдсөн хоригдлыг насаар нь гаднаас буцаагаад датаад оруулж ирэх хэмжээний хуулийн хүч, насан туршид нь шоронд байх хэмжээний хуулийн бодлого хэрэгжих хууль зүйн хэрэгжээний орчинтой болох гэж байгаа юм аа. Нийт нууг хэлэхэд төрснөөсөө хойш үхтлээ шорон сүх тим хяналтанд байх, айдаст байх хуулийн эрх зүйн орчин бүлэг бий болох гэж. Арчлсан нам олох байхдаа арчлсан нам засгийн газрыг тодорхойлж байхдаа ийм хуулийн орчинтой болох гэж харамсаж байгаа юм аа. Дөрөвт нь төрийн бус байгууллагуудтай хамтарж ажилладаг төр хувийн ившил хамтарж хийж болох олон дэвшилттэй үйл ажиллагааг бид буцаагаад нухсалж байгаа юм аа. Дахрын алб гэр чөрчгийг хамгаалахдаа 15 жил энэ ажлыг хийсэн төрийн дахиад бид үнэхээр харамсаж байгаа юм аа. Арцсан нам мөрийн хөтөлбөртөө мэржлийн холбооттой төрийн бус байгууллагуудтай бизнес эрхлэгчтэй төр хувийн хэвшлийн хамтарсан үйл ажиллагааг бий болгож гэрээгээр тодорхой чигүүрэгэд хэрэгжүүлнэ гэж заасан. Дахрын албаны иргэний байдал нь одоо алгуулж цэргийн болж өөр иргэний байж болох хамтарч гэрээгээр түншилж хийж болох олон ажлуудыг нугсалж байгаа. Энэ бодлого унаж байгаад би харамсаж байгаа юм аа. Тав дахь нь би харамслаасаа гадна бас эмгэнж байгаа юм аа. Хүний эрх. Энэ үг арцсан намтай салшгүй холбоотой байсан юм аа. Үн цэвэрлэх нэг хэсэг байсан. Арцсан намын гудамжинд лааз зөшөглөө явж байгаа хүний эрхийн байгууллагууд өмөрч зогсдог байсан. Эрхээ зөрчүүлсэн иргэд хохирсан хүмүүс энэ намд итгэл өгч зарим хүмүүсийг санал шийрээ дээр суулгасан. Өнөөдөр дахрын албыг татан буулгаж гэр чохирчгийг хамгаалах үндэсний